За би нэг видео үзүүлье. Бүртгэлийн санал хураалт 20 саналын өмнө явуулъя. Явуулъя. Санал хураалт. Ай гүшүүн 20 санал гаргачих. Ай гүшүүн микрофон. За дарахад дарж амжсангүй дахиад санал хураалт явуулж гэнэ. Шөнийн гормын санал гаргаж байна. Тоног төхөөрөмжн дээр бас ялсан байна. Тэгэхээр ийм байгаа юм л да. Энэ хууль хилцэх явцад ингээд ийм байдлаар нийтээ 30 гэдэг удаа гормын саналыг буцаасан. Өөрөөр хэлбэл зарчмын зөвлөлтөд санал унаад буцааж хідэн найзууд хоорондоо босгож нэг энэ хуулийг нэлээд гурилдах шиг боллоо. Гэхдээ энэ хууль анханасаа шинжилсэн найруулгаар оржсон 78 зарчмын зөвлөлтөд саналтай байна. Яамн маш хариуцлагагүй хууль өргөн барьж оруулж ирсэн. Дээрээс нь банкны ороо үнэхээр одоо гурилдаад ингэж одоо энэ чинь энэ хууль чинь бас яг энэ зарчмын зөрүүтэй саналуудын чинь энэ босрол соёлын банкны орооны дарга байсан. Дээрээс нь бас сайд байсан Баатар Үлэг инх хамгалан нар эсэргүүцээд байлаа шүү дээ. Бас юмаа мэддэг хүмүүс. Тэгээ энэ дотор ч бас хэд хэдэн бас ноцтой асуудлууд байж магадгүй гэж бас тэр хүмүүс бас яриад байна лээ. Тэгэхээр энэ дээр манай гишүүд анхааралтай хандаараа. Тэгээд нэ соёлоо хамгаалж байгаа гэдэг бүр соёлоо ноцтой байдалд оруулах ийм одоо юмнууд дээр коноп тарчуу за. Дараа нь тэгэл та нарыг л авдаг болгоно. Тийм учраас энэ дээр бодолтой байгараа гэж анхаарах гэж энэ видеог нь үзүүлж байгаа.